Өнөөдөр нэг өрхийн сарын дундаж орлого 940 гаруй мянган төгрөг гэсэн дүн гарсан байна. Энэ тоонд хүрэхэд нийгмийн халамжийн сан болон хүний хөгжил сангаас олгогддог тэтгэмж нэмэгдсэн зэрэг нөлөөсөн байж болох юм а. Гэвч өрхийн орлого нэмэгдсэнд зарлагын хэмжээ нь орлогоосоо давжээ. Энэ нь хүнсний болон бараа бүтээгдэхүүний үн нэмэгдсэнтэй холбож байна. Үнийн өөрчлөлтийг тийм ээ, үнийн өсөлтийг арилгаад тооцож үзэх юм бол нэг өрхийн сарын дундаж мөнгө орлого бол 861 мянган төгрөг, зардал 881 мянган төгрөг байна. Энэ өмнөх оны мөн үетэй харьцуулах юм бол нэг дунджаар 2.7%-аар буурсан гэсэн дүр зураг гэсэн. Тэгвэл та бүхэн бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Нэг өрхийн сарын дундаж мөнгө орлого бол биднес улсын хэмжээний дундажийг хэлж байгаа гэсэн үг. Монгол улсын хэмжээнд мөнгөний нийлүүлэлт 500 орчим тэрбум төгрөгөөр буурсан болон нэмэн үртэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүний хэмжээ багассан зэрэг нь статистик судалгаагаар харагдаж байна. Тиймээс гүйлгэнд байгаа бэлэн мөнгө өмнөх оны мөн үетэй харьцуулахад 106 тэрбумаар буурчээ. Энэ үзүүлэлт нь гар дээрх бэлэн мөнгө багасныг харуулж байгаа юм. Зөвхөн банкны салбарт гэхэд 2015 он гарснаар хугацаа хэтэрсэн зээл, чанаргүй зээлийн хэмжээ өсч, аж ахуй нэгж байгууллага, иргэдийн банкнд хөрийн үлдэгдэл өмнөх оноос 560 орчим тэрбум төгрөгөөр нэмэгдэж 12 их 80 төгрөгт хүрчээ. За чанаргүй зээл 2015 оны 4-р сарын эцэст бол 747 тэрбум төгрөгт хүрсэн байгаа. За энэ чанаргүй зээл нийт зээлийн өрөө үлдэгдэл нь болохоор 12.3 их 80 төгрөгт байгаа. За чанаргүй зээлийн нийт зээлийн өрөө үлдэгдэл 6.1%-ийг эзэлж байгаа гэсэн дүн гарсан. Өмнөх сард бол 5.7%-ийг эзэлж байсан бол энэ сард 6.1 болж одоо 0.4 пунктээр өслөө гэсэн дүнтэй гарсан байна. Он гарснаар гадаад худалдааны бараа эргэлт нааштай гарсан гэсэн дүнг үндэсний статистикийн орооноос өглөө. Импортын хэмжээ буурч, экспортын хэмжээ нэмэгдэжээ. Гадаад худалдааны тэнцлэг 2014 оны яг энэ үетэй харьцуулахад энэ оны 4 сарын байдлаар 320 гаруй сая $, ашигтай гарсан байна. Нийгмийн эдийн засгийн хүрээнд хийгдсэн статистик судалгааг онцоллоо. Бас нэгэн мэдээлэл хүрэхэд өнгөрсөн оны 4 сартай харьцуулахад энэ жил хүн амын өсөлт буюу хүүхдийн төрөлт бага зэрэг буурчээ.